болов бол. Гэдэг байхгүй юу? Орон дор гэдэг байхгүй болов бол кичх юм да. Болчих. Чи өөрөө яах юм бэ? Орон дор болов бол гэж чинь яг нэг нэг хүндээ идэх тань хайж байгаа. Орон дор бүт сууд. Хайж хөдөлгөөн тань. Хаа нэг хүүхдийн тогзоо шиг юм байх юм аа. Сая чи хичнээн сайхан дуудаад ихнэр чи харж байхад байна шүү дээ. Араас чи машин орж ирээд мөргсөн бол гоё газар гоё. Өө шүү. Яг мөргөөдөг дүү. Ой, хандаа. Чи тэгээ дуулах дуртай бол олигтой дуу дуулаач. Тэр өмнө ширүүнээ дуулаач чи. Шүтэн маш юу хүн юу хүн. Юу ихтэйгээр айлын найм дээр очиж хүүхдүүдийг дагаад нөгөө залуучуудын дуу дуучихгүй юу даа халамцуу. Юу гэж дуу? Өвлийн шөнөө. Өвлийн шөнө дуудагаар байна. Чиний дуулаад. Тэгээ шоолоо байсан баг одоо өн энийг нь. Чиний дуулаад. Уулч ташвалрын шөнө шүү. Тийм шүү. Наа. Өвлийн шөнөө чи минь надад Up in the sky, so халуун сүндэн чи эх хүн болсон. Тэгээд наад дуу орж ирээд дуулаад өгчөөч дээ. Хүүшээ. Яа. За ингээд нэгний маань асуудал шийдэгдэх юм байжээ. Харин чи за одоо миний хөөцнийг бүтгэв бай та. Аа. Чи одоо яа гэж бодчих. Энэ эмэгтэй шиг юм учир нь олох хэцүү юм аа. Эмэгтэй хүний чинь дээ. Гол одоо дуртай юм аа. Сэтгэлийн тайван юм юм одоо барьж байгаа юм байна. Юу сайхан ингэ. Ийм хоёр осоо боо гэж яа. Хоёр давхар осоо юм аа. Хайх. Ямар яг тэмээ хайх гэж чи. Юм дууд боогод одоо мөнгө. Та юу шиг заяа. Би тань хаяга заагаад өгье заяа. За тэгээ та манай гэрэл орно дүү. За манай ихэр байгаа заяа. Та тэгээ ороод ирсэн гэж заяа. За та танаа нөхөр чинь чамд үнэхээр хайртай гэж юу наа гэж хэлнэ дүү. Тийм ямар худлаа юм биш. За тэгээ биш та ингэж чамд хайртай гэдэг нөхөр чинь гадаа Оросны хууд дээр бооцсон. Савлаад савлаад байна гэж хэлнэ дүү. За тэгэхээр би хөлийн чимээ сонсчоод гараад ирэхээр хоёр савлаа хайртай гэж аа. Тэр бодож шүү. За та нэг үнэмшилтэй аа. Юус ингэ дүүнээс эхнэрийн ороод сууч та манад орж иж гэж бодоод сургууль хийгээд яа. За тэг. За тэг. Юусоо зүгээрээ зүгээр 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 ах минь за би ингэ сууч яа. За бодох юм. Болно даа хаа болно гэж ихгүй бол хүүхдээ ажилтаа гэж 200 унчмаар байна шүү дээ. За за. За сайн байна уу? За би нэг бодох байсан чи Яасан бэ? Нүгэн чи чамд үнэхээр хайртай юм байна. За тэгээд яаж юм? Тэгээд энэ Оросны улсад боогод тэгээд савлаа савлаа. Тэгээд 200 хайр гэж байна. Юу вэ хөөш? Та чи савлаа хайсан гэж хэлж болохгүй шүү дээ чи. Өө хамаг нууцлаа хийчих юм байна л доо аа. Та зүгээр өшөө савлаа доо савлаа доо гэж хэлээд гараад гүйчих заа юу. За сүүлийн та. За сүүлийн яг болж шүү. Янз бүр явж да. Сайн байна уу? Сайн байна уу? Яасан бэ? Та яг би багц царай тоо. Миний нөхөр хаа боочихгүй байгаа бэ? Би чи ихнэр болоод зогсож байгаа шүү дээ чи. Хата хата савлаа даа гэж юу? Намайг харцсан шулам гэж байна уу? Яагаад байгаа би юу яриад байгаа бэ? Хинэ юу шүү? Үгүй чи яах гэдэг юм бэ? Би чи боочихгүй шүү дээ. Би чи чамайг хичнээн хайва. Миний хайртай нөгөө усан ойлоо байгаа болов уу? Би чи гинэ байггүй. Миний хайртай байдаг газар байхгүй хааш газар болчихсон юм бэ? Чи юу яриад байгаа юм бэ чи? Чи нэг газартай ингээд зогсоод охор чи бас нэг өдөг болж шүү дээ чи. Би чи тэнд чи байж байгаа хэзээ яваад гисэн бэ? Би чамайг гарсан чинь дараа 30 минутын дараа гарсан чи байхгүй. Би ажлаас шүү дээ чи би. Хаана нэсэн би нөө саадны чинь нөгөө талаар очлоо бас байдгүй. Одоо ингэж би санд дээр явж ирсэн шүү дээ. Гэтэ худлаа яриад би тэгвэл хойдлоор байсан юм чи. Чи Уртлаар нэмсэн. Би уртлаар нь яваад исэн шүү дээ. Ээ, тэгвэл би хайлтаар байсан. Тэгээд Өрөөд яваад исэн шүү дээ. Өрөөд яваад исэн байх шүү дээ. Яг урталт нь би явж тэгвэл хойдолд очиж ингэж хийдэг гэж. Тийм шүү дээ. Би бүр чамаа гайхаад нөө байдаг газар байхгүй болох гэж. Чи ядаж урд хойдоо нэг л мэдчихсэн юм даа. Тийм ээ, хойдлоор нь. За одоо юу суугаа байна. Ой ой ой. Би чи чамтай хайртай. Ой би аа. Ой. Би чамд хайртай миний буруу. Миний буруу шүү дээ. Чамд хайртай шүү. Миний буруу за хоёроо гэртээ. За нэг зүйл суугаачаад Үгүй яах вэ? Овоо. Би чамд хайртай шүү дээ. Би шин тэгээд гэж тэгээд одоо яах вэ? Тэр хайртай үед одоо яах вэ? Одоо өнгөрсөн шүү дээ. Нэг бооч чинь. Ингээд яах вэ? Би чамд ойлгохгүй. За за байж байгаа за. Миний буруу. За миний буруу чи. Чи ингээд дандаа зөвлөж чи. Миний буруу байж. Миний буруу, миний буруу гэж. Миний буруу. Шатаа чиний буруу чиний буруу. Би шин. Би мохоо яах болж юм яа. Тэгвэл яах вэ? Чиний буруу. Ойлгохоос. Мохоо байсан дөө. Ордоо. Маргашлаас мохоос. Бас хэрэгтэй байна. Хей, нөрөө жааргүй. Салхитан шүү дээ. За за за. Суу. Яа. Өөхөө. Энэ цууж идэг би би. Аль 11 цагт хаалга саваад гарсан юм. Би ороод ирэх юм болоо хүлээгээсэн. Байдгүй. Жаал юм хүм угаалаа, гэр орноо цэнгэллээ. Цай хоолоо хийчихэд хүлээгээд идэг байдгүй. Чи тэг орох юм уу, орохгүй юм уу? За за. За орохгүй бол энийг дөрөв тавьчих. Тэгээд маргааш нуруу муруу өглөө үе мөчн сархирлаа яалаа яалаа гэл гэл хүн зураг татчих. Дараа тийм. Энийг улаан дэрийг би одоо 33 жил зөрж шүү дээ. Чи яхааргүй ийм амир зөрүүд болдог юм байж. Монгол төвшөрсөн юм зөрүүд зангаа тавихгүй маа юм шүү. За тэгтээ янзын гоё болсон шүү. Хөрхөд юм ихнэрийг бас зовоосон байх шүү. Та чи эмгтэн газараа хайж явсан байх. Хүү хүү та чи Орцсон баяр хүргэе. Орцоо орцоо орцоо. Ах минь би ороод одоо ерөөс балч ирлээ шүү дээ. За. Ороод ерөөсөө нэг юм цагаар 168 лөө дуулаа. За ихнэртэйгээ таныг дотн танилцуулна. За яа. За би тэгээд Миний хоолоо эндээ идэх юм уу, гэртээ орж идэх юм уу? За. Ороод идэ. Тэрнтэй л хэлбэ. Тэгэл давсан багтлаа гэж би давсан хүн перс болоод иргээл би перс. 33 жил давс перс зөөлөн шүү дээ. Давсан уу? Хөө энэ сайхнаар залхилаагүй байна. Сайхангаар суул хийсэн юм байна. Таач нэг дурслагтай орхиод байсан шүү аа. Ёстой ёстой ёстой. Ирчүүд бид нар чинь хаалгаас аваад гарлаа ч гэсэн эргээд муу эцсийн буудал нь хөрхий дөө ханин л байх юм шүү дээ. Ёстой ёстой. Нэг урт юм шиг хэрний богинохон амьдрал хажуудгаа зовоогоод юм яанда аа. Өнөөдөр чи сайхан орой багч байна. Ёстой ёстой. Хүш за. Хүш энэ чи ингэ хараад өгч ямар гоё байна. Хайраар бэлгсэн бороо байлээ. Ястаа хигийн шин хайрыг гудамж гэмээр багч байж байна. Ёстой. Энүүгээр харалтаа. За найз нарыг та айгуу намайг хоолоо хоолоо өгчтэй гэж бодлоо. Айж нь орж дууллаа.